Улаанбаатар төмөр замын маань хамгийн дээд шагнал болох төмөр замчны алдар шагналаа шагнуулсан алтан гэрэлтэй нийт одоо хамт олныхоо өмнөөс баярын мэндийг хүргье. За, алтан гэрэл маань одоо энэхүү шагналыг 31 жил одоо тасралтгүй ажиллаад одоо 2016 онд одоо ингээд Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмээр 31 years. өндөрлсөн байна. Yes. Хамгийн гол нь энд одоо байгууллагын хамт олонны одоо хүч хөдөлмөр одоо хамгийн их одоо шигшсэн байгаа. Тэгээ хамт ажилладаг нийт одоо хамт олонд нь бас баярлалаа илэрхийлье. За, хүчирхэг одоо эр хүний ард бас хүчирхэг эмэгтэй байдаг гэдэгтэй адилхан гэр бүлийнх нь одоо хүнд нь бас баярын мэнд одоо дэвшүүлье. За, ингээд хамт олонны одоо замын ангийн захиргаа, за, дээрээс нь одоо бүх мастерууд болсон өчүүхэн зүйлийг одоо ингээд алтан гэрэл мастертаа гардуулъя. Тэгээд аз жаргал эрүүл хамгийн сайн сайхан үеийг хүсэн ерөөе танд. За, микрофон нээлттэй байгаа шүү.